За ер нь Монгол улсын хэмжээнд ядуурл 27% байгаа. Тэр дотор хөдөө оронтогт 36%, зарим бүс нутгийн өндөр байгаа. За ядуурлын гол шалтгаан бол хавтгаарсан халамжаас татгалзаж яах гэдэг боловч үндсээр яг халамж хүртэх ёстой шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй иргэдүүд нөгөө зорилттой бүлэгтэй халамжийг түлхүү боломж түвшинд хүртэл нэмэгдүүлэх. За одоо жишээлбэл хоолны талан өнтергээс ахуулаад үр ашиггүй багийн дараа нар хуваарлдаг нэртэй мянгат малччин энэ авчдаг энэ халамжийн бодлогыг одоо шинжил хийж хавтгаарсан халамжийг оновч зорилт бүлэгтээ шилжүүлж хөдөлмөр эрхлэлт болон зорилт халамжийн бодлого руу шилжих бодлогын эрс шинтгэлийг хийж байж энэ урт хугацаанд ядуурлыг тогтвортой бууруулж хүний хөгжлийн үнд суурийг дэмжих суурилах юм бэл. Ер нь ядуурлын түвшинд их цус байдал бол одоо маш их байна Монголд. Ийм учраас энэ бүхний үр дүнд бол энэ халамжийн сангийн зарцуулалтын өгөөжийг нэмэгдэж зорилт хүсэгтээ хүрэхийн тулд юуны өмнө засгийн газраас хөдөлмөр эрхлэлт чадварчуулалтыг нэмэгдүүлэх, за ажлын байрыг бий болгох, хөдөлмөр эрхлэлтийг урамшуулсан бодлого хэрэгжүүлэх, хөдөлмөр эрхлэлтний дараах боломжуудыг нэмэгдүүлэх, за хүний хөгжил салбар дондын уялдаа холбоог хангах зэрэг ийм зохис бодлогуудыг хэрэгжүүлж байгаа. Өнөөдөр бол улсын хэмжээнд 100 хүн тутмын 27 ядуу хөдөө оронтогт 36% байгаа бол ер нь халамжийн нөлөөг бас хүүхдийн мөнгөнд итгэмж мэдээж халамжийн бодлого биш, харин яг халамжийн бодлого оновчтой болгох, нийт итгэвч итгэмжийн бодлого оновчтой болгох бодлого хэрэгжүүлж байна. Ийм учраас одоо сүүлд ярьж байгаа бид Абакир сайд бид нар энэ төсөвт оруулж байгаа өөрчлөлт бол ховжилж нэмэхээр бага итгэмжтэй улсууд одоо жишээлбэл нийгмийн даатгалын шимтгэл төлдөг байсан улсууд одоо 380 мянган төгрөөсөө хуваар нэмэгдэхээр бага нэмэгдээд байгаа.